Дэлхийн өнцөг булан бүрээс манай сайхан орныг зорин ирж шинэ хар орон хотын хөгжил цэцэглэлтэд хувь нэмрээ оруулж байгаа дэлхийн шилдэг хот төлөвлөгч, архитектор, инженер, эрдэмтэн судлаачид нийт баг хамт олонд талархал илэрхийлж байна. Бодит байдал дээр бүтээн байгуулалт хийнэ гэдэг бол амар зүйл бол биш. Гэхдээ яг өнөөдрийн байдлаар бол сэтгэл их өндөр байна, гоё байна. А энийг ингэж олон улсын хэмжээнд одоо нээлттэй зарлаж олон улсад нэг талаас нь чинь хот маань байгуулагдаагүй байх үеэсээ эхлээд дэлхийн нийтэд юм уу олон улсад тодорхой хэмжээгээр танигдаад сурталчлагдаж байгаа үйл явдал. Энэ үүднээс их чухал гэж бодож байна. Өмнөд одоо юу хот төлөвлөлтийн одоо.